Нэвтрүүлгийн ивент этгээгч Кубус. Хөөхтүүдээ, Кубус Гоу мини бүтээлч болонд тавтай морил. Одоо бүгдээрээ нэг аяасаг найзтайгаа танилцъя. Сайн уу найзаа? Сайн. За, миний болонд төрөлцөн ирсэн чамд маш их баярлалаа. Бүтээлээ танилцуулгад бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл найзынхаа бүтээлтэй танилцъя. За, энэ юу вэ найзаа? Цэцэг. Ямар цэцэг юм бэ? Яруу. Яруу. Хүүх, найзуудаа хардаа. Найз маань яруу бүр хайчилж хэлсэн байх шүү дээ. Энийг хийхэд хэцүү байсан уу? Гай. Айгүй юу. Хүүх, чич. Яцтайгоо. За, дараагийнхын бүтээл хаана байна? Энэ байна. Энэ юу юм бэ найзаа? Хүүх, авлаас багчууд. Чич ус юм уу? Тий. Энэ том зүрх нь би юм уу найзаа? Аа, энэ улаан нь бонг. Ногоон нь мишэл. Энтлийнх нь можох юм байна, тийм ээ? Оо, түүхнийдээ хардаа. Үнэхээр гой зурсан байж юу? Ямар мундаг юм бэ? Найз маань бас зөндөө олон зураг зурдаг гэсэн тийм ээ? Үнэхээр авьяастай юм аа найз маань. За, найзаа, тайлан дээр гарахд бэлэн үү? Бэлэн. Авьяастай үзүүлэхэд бэлэн байц? Тийм. Тэгвэл Кубус Гоум найзын чамд амжилт хүсье. Бас амттай амин дэмтэй ундаага бэлгэлж байна. Маа найзаа. Баярлаа. Хави чамааг тайзан дээр үрж байна. Сайн байна уу? Сайн, сайн байна найзаа. Сайн. Сайн уу? Сайн. За өөрийгөө танилцуулаарай. Намайг Ану гэдэг, би 8 настай 3 дугаар анг. Ямар ямар аяса үзүүлэх чинь гурван найз та? Дүү, шүлэг, ансаг. За тэгвэл гурван найз нь бүгд ихтэй сонсгоё. Нарангэрлийн элчтэй саранго ээжимэн. Дэлгэр сайхан хараагаара дэлхийн ертөнц мишээж байна. Бүэн сайхан дугаараа бүх дэлхийг уйраасаа. Чин эрүүн сэтгэлтэй сүүн далай ээжимэн. Адангаарт мөштэй аян сүү ээжимэн. Цэлмэг тунгалага царайгаараа цэлмэг тэнгэр мэлтийж байна. Бүэн сайхан дугаараа бүх дэлхийг уйраасаа. Чин эрүүн сэтгэлтэй сүүн далай ээжимэн. За, ямар гоё дөө. Ээ, таны дүү маань дээртэй зөрөл дуусна уу? За, ста гоё дөө. Одоо тэгвэл найзуудаа шүлгээ өгөөч. Найзын шүлэг, найз минь би чиний баруун гар болын, найз минь би чиний харах мэлмий бай. Бид хоёр нэг дэлхийн хүүхдүүд, бид хоёр нэг цэлийн загас. Атаархалж бидэнд хэрэггүй. Алтан нарны туяанд дэвтэн зэрэгцэж явъя. Хэрүүл бидэнд хэрэггүй. Нутгийнхан голын нэг давон дээр хоёулаа багтая. Өрөөл бусдаас хүндэтгэл нэхэд нэмэргүй. Нэг зүрхний хоёр судас шиг үнэж, нэг шувны хоёр далавчиг тэгээлэг. Нэг загасны хоёр нүд шиг сэргэг. Нэг хүний хоёр гар шиг эсэг. Ийм л сайхан дэлхийдээ найз нар явцгаая. Тэнгэрээсээ уйддаггүй дэлхийдээ найз нар явцгаая. Баяр хүргэе. Үгүй дээ шүү дээ. Сайн найз гэж юу нь яг ямар найз хэлдэг юм болоо? Хамгийн дотн. Дотн гэж одоо яг яан гэсэн үг вэ? Найз та бүх юмаа хэлдэг хүний хэлнэ үстэй. Одоо гурван найз сайн найз үстэй. Аха. Баян хамтдаа тоглодог. Аа, хамтдаа үлдэг найзыг сайн найз гэх юм биш үү? Тийм шүү дээ. За, одоо гурван найзаараа өнхөө талах уу? Тэгээ. Би бурхан чи чөтгөр тэр юу вэ? Би юм шүү. Юу юу би банг юм шүү. Юу юм болоо? Мэдгүй. Оо, төгсөө. Талин дарах. Воо! Өөрөө тоглоно нэ та. Баггүй. Аа, тэгвэл зөндөө олон авьяасаа маш мундаг үзүү.
болсон юм чинь найзыгаа дараагийн үе болох тоглоомын болно да. Үрчэн! Билэгтэй танда хавтай мэрэд! За, манай найз азын хүрд билэгтэй тогнэтхүү! Тэггүй. За, найз нь одоо азын хүрд рүү харан тэгээд бонх, можуухох, бид гурвын хэн нэгэн дээр тарахаар асуулт асуухаар хариулаарай за. За. За, эхэллээ шүү. Гурва, ээ! Мажуух. Мажуух ах байна. За тэгэхээр найза аавын талын томоотон хэн гэдэг вэ? Авга. Хөө! Ямар мондгийн чи яаж мэдтэн найза? Сургууль дээр үзсэн. Юутай танд хэлсэн мэн тийм ээ? Тийм. За гоёлоо асуултанд амжилттай харуулсан юм чинь бэлэгтэй таруугаа орно. За бэлэгтэй таруугаа оръё. Нэгээс 10 хүртэл таны аль нэг тоо хэлээрэй нэ за. 8. 8-ын тоо. Тараа. Хоо. Гай бишээ бодлооч тэ нэ за. Гай юм уу? Гай. Амтархан хэлээрэй нэ за. Баярлалаа. Дүрээ. Хүүхдүүдээ. Найз маань азын хүрд олон бэлэгтэй таага. Маш амжилттай тавтаа. Найзыгаа тайцан дээр иргэн үрчээ. Баярлалаа. Манай тоглоомын үеийн асуулт ер нь хэцүү байсан уу? Ямар байсан бэ? Гайгүй. Гайгүй. За, ястаа мундаг шүү дээ. Манай ном уншдаг уу? Уншдаг. Уншдаг уу? Ястаа мундаг байна. Наад жил хамгийн чухал зүйл шүү заа юу? Ном уншдаг үг чинь мэдлэгтэй мундаг юм болдог аахгүй юу? За. За, ингээд найз ирээдүйд нь сурлага хөтөлмөр өндөр амжилтыг найздаа хүсье. Найз маань зөндөө олон дуушлыг сураарай. Баяртай. Баяртай. Нэвтрүүлгийн ивент итгэгч хааж хизээ дуухад тохиромжтой Кубус Go. Кубус. Бом витамин. Кубус. Ямар сахар вэ? Кубус. Дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус. Чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус.